За. Ерхий сайдд амжилт төсөө. Говийн бүсээс сонгогдсон гишүүний хувьд одоо танаа намын мөрийн хөтөлбөрт байгаа. 6 дугаар зөвлийн 6-гийн 3 үнэт баялаг ус. За 7 дугаар зөвлийн 4-р хэсэгт говийн бүсийг хөгжил гэсэн энэ одоо мөрийн хөтөлбөрийн амлалтуудыг чинь онцгойлон сануулмаар байна. За танаа намын мөрийн хөтөлбөрт Ардын намын мөрийн хөтөлбөрт хэрлэн тоонот орхон онг Арчилсан намын мөрийн хөтөлбөр туул говь хэрлэн говь орхон говь гэсэн адилхан усны төсөл орсон. Говийн бүсэд экологийн тэнцвэр алдагдсан. Ус татах шаардлагатай. За уул урхаада гүний ус хэрэгэлдэг орн ер нь манахаас өөр байхгүй байх гэж бодож байна. Тэгэхээр энэ тал дээр Монгол улсын ерөнхий сайд та анхааран ажиллаж хэрвээ хамтарсан засгийн газар байгуулагдчихж байгаа бол энэ асуудал дээр хоёр талаасаа хамтарч төсөл хөтөлбөрүүдэ нэгтгэх тал дээр анхааран ажиллаж өгөөч ээ гэж хүсье. За хоёрдугаарт таавал сэтгүүлч мэрэгжилттэй ерөнхий сайд Монголын түүхэнд сэтгүүлч мэрэгжилттэй хоёр ерөнхий сайд 2-2 удаа ажиллаж байгаагийн нэг нь та болж байна. Тэгэхээр хэвлэл мэдээллийн эрхчлөлөө алдагдчихж байгаа. За заримдаа хэвлэл мэдээлэл хэрэгс хитэрч даварч байгаа. Энэ тал дээр хамтарч ажиллахад бэлэн шүү. Энэ парламентод 5 сэтгүүлч мэрэгчлэлтэй гишүүд сонгогдсон байна. За энэ тал дээр хамтарч ажиллахад бэлэн байгаагаа хэлье. За 3 дугаарт миний сонгогдсон Дорно говь сүмбөр аймагуудад төрийн албан хаагчдын эрхцүүн байдал дордж байна. Үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөөгүй, дарангуйлалт байна. Энийг одоо манай дэлгэр сайхан гишүүн сайн мэдж байгаа. Хамтарч ажилланаа, хамтарч энэ дээр гэрэл гэгээ оруулнаа. Энэ тал дээр та бас анхааралтай авна зээ гэж бодож байна. За, хэвлэл мэдээллийн югаар бол хүний нөөцийн яам байгуулах гэж байгаа юм шиг байна. Монгол улс тэр чигээрээ хүний нөөцийн доротолд орсон, дутагдалд орсон. Хэрвээ ийм яам байгуулах гэж байгаа бол байгуулаарэ. Энэ их зүв бодлого байна шүү гэж хэлээ. За, таны авилгатай тэмцэж байгаа тэмцэлд талархдаг зарим зөвлөлт нь шүүмжлэлтэй хандсаар ирсэн. Хамтарсан засгийн газар байгуулагч байгаа бол Монгол улс олон намын тогтолцоотой. Олон намын дотор олон практикийн тогтолцоотой. Олон практикуудын дотор олон эрх ашигтай. Та сонголтоо хийхдээ засгийн газраа бүрдүүлэхдээ намаа биш улсаа бодорой. Практикуудын ив нэгдлийг бити бодорой. Улсаа бодорой. Найз нөхдөө бити бодорой. Улсаа бодорой. Ингэж ажиллаж чадвал та бол авилгатай тэмцэж чадна. Энэ зочроочин гарцсан ерөнхий сайд гэдэгт бол итгэлтэй байна. За тэгээд бас нэг зүйл анхааруулхад өнөөдөр тусгай хэрэгцээд иргэдийн төлөөлөл энэ парламентд сонгогдсон. Эндэргүү ганц гишүүн тангараг өргөлөө. Одоо үнэмлэхээ авч чадсангүй одоо өрөөгүй байна. Засгийн газрын бүтцэд юм уу одоо хаана нэгдгийн тусгай хэрэгцээд иргэдийн төлөөллөлийг оруулж өхийг бодорой. Улсын хурлын даргаас сонсож байгаа бол анхаарна биз. Ингээд танд амжилт төсөө. Авилгатай тэмцэх ажилт чинь бол хамтарч хавсарч ажиллахад дуртай байна. Аа тэгэд хамт хэрвээ хулгай хийхээр тийм засгийн газар бүрдэх юм бол дуугүй сууж чадахгүй гэдгээ үгээр илэрхийлье. Баярлалаа. Амжилт төсөө.